Тэгэхээр зөв оюун хоолой гишүүн шууд энэ асуудлыг арчсан нам гэдээ манайх руу хандуулчихж байгаа. Би энэ үгээ буцааж аваасаа гэж бодож байна. Яа тэгэхээр энэ болоод үнэхээр одоо бид арчсан намын шийдвэр бол хэлцэж байгаа биш. Цэцийн дүгнэлт, цэцийн шийдвэр гарсан юм. А та нэг юм их сана. Энэ хуулийг одоо гаргахад одоо энэ сонгуулийн хуулийг гараад аль нам олох байлаа? Тий. За ингээд танах олон гаргасан тийм ээ. Тэгээд тэр үед цэцийн дүгнэлт аль тал гарлаа? Танаа тал гарсан тийм биз? Бид болохоор энийг болоод эсвгүүцэж ирсэн. Ер нь бол цэцийн шийдвэр дандаа манай намын хэсэг гардаг шүү. 96 онд бид нар сонгуульд анх удаа яасан чинь оо энэ намын одоо гишүүд сайд болж болохгүй. Өмнө нь бол 4 жил сайд хийсэн байгаа шүү. За тэгэнгүүтээ 98 онд засгийн газрын унгаалгуудаа одоо болно гэж засгийн газрын унгаалга болчихсон. Тэгснэ 2000 онд дахиад Ардын нам ороод засаг авангууд оо одоо сайдаа хийцгээ. Одоо болно гэд. Өнөөдөр ч гэсэн яг тэр байдлаар явж байгаа. Энэ бол өнөөдөр танад ашигтай байна. А гэтээ та нар энээсээ болгоомжлол одоо биднэр лүү булч, биднэр лүү бухаж одоо арчсан нам энэний цаана байгаа юм шиг ийм ойлголтыг бол өх, ийм тактик болсуусан юм байна. Буруу. Энийг цөмөр хамтраад ухамсартай яри. Юуроосөө баяж та тийм ээ. Бид нар энэ олоо цэцэд одоо зөв шийдчих байх гэж үнэхээр тухайн үед найдаж байсан. Энэ хуулийг бол Чимэнтугай бид нар хийсэн та бүхэн санаж байгаа. Яг энэ танхимд хилцүүлэхэд Чимэнтугай амьд ус өрөөнд байхдаа энд яг энэ сандал дээр суучаад хэлж ирсэн байхгүй юу? Ийм хоёр өөр гишүүн байж болдгоо маа. Нэг хоёр тойроггүй гишүүн байж болдгоо маа. Энийг бол гом олон хэлсэн дээ. Тэгэл та нар олонхоороо хүчээр түрээд гараад аваад гарсан. Тэгэхээр бол энэ хуулинд бол үнэхээр тийм ухралтууд байсан юм. Одоо тэгэхээр үнэхээр цэцийн шийдвэрийг бол одоо хүлээж авахгүй гэдэг бол өөрөө утгагүй асуудал. Ягаад гэвэл энэ одоо та нарын олонхоороо батлсан тэр хуулийн гажуудлыг одоо эн чинь засах болцоог бидэнд олгож байна. Дэндүү орой байна, дэндүү хожуу байна. Уулын цэцэдийн асуудал чинь нэг сар очисон гэдэг шүү. Тэгэхээр шийдсэн бол одоо бүр сайн байлаа. Тэгвэл одоо өөр олон хуулийн зөрчилгүүгээр одоо баасан хөвгч олон гишүүд ингээ хуулийн зөрчлүүд ярьж шүү. Дээрэс нь одоо бид нар энэ дотор үнэхээр эмгтээшүүдийн квотыг яаж суулгах уу? Залуучуудын квотыг яаж суулгах уу? Энэ парламентыг яаж эвүүлжүүлэх үү тийм ээ? Ард түмний жигэн төлөөлөлт болох уу? Яаж хүмүүсийн санал хаягдахгүй байх уу гэд олон асуудлуудыг бид бол энэ сонгуулийнхаа тогтолцоогоор ярих ийм болцоо гарч байна. Тэгэхээр энийг бол одоо энэ цэцийн шийдвэрийг хүлээж авж байгаа нөхцөлд одоо энэ юмнуудаа янзламаар байна. Тэрнээс одоо энэ дээр хоосон уус төргээ тэртетгүү цэц гэж байгуулаад тэнд шийдвэр гаргаж чадахад энэ бол одоо арчсан намын захиалга юмаа гэж ингэж зарлаж ийм уус төрлөө бидний чирж орох хэрэггүй шүү дээ оюун хоолой гэж байна. Энэ бол буруу байхгүй юу? Ингийн бол ерөөсөө маш буруу юм руу явах гээд байна. Тийм учраас одоо цөмөрөө маш ухамсартайгаар энэ хуулийнхаа гажуудлыг засаад энэ зөв хуулийг гаргах тал дээр бол анхаармаараа дээрэс нь нэг юм байгаа шүү дээ. Одоо бол бид чинь хуучин хуулиараа мөрөлтлүүдэд хуулийн хугацаатаа аваад хаацсан байгаа шүү дээ. Бид даа нэр дэвшиж намууд эвслүү тийм биз? Одоо бид нар хуулийн өөрчлөлтөөрөө яг буцаад нээх үү? Нөгөөд чи бөө юм болоод нуугаад хаагаад мөрөлтлүүдэд нууцаар очиж тушаадсан байгаа шүү дээ. Одоо ингээд тойргийн тогтолцоо өөрчлөх юм бол эргээд эн чин зад тавиад эсвэл буцаагаад дахиад буцааж өгөөд дахиж чинь бүртгэх үү? Эсвэл хүмүүс одоо эргэжтэй шүү дээ. За энэ тогтолцоогоор би сонгууд орохгүй гэсэн юм. А тэгтэл одоо шинэ таны балчаа тогтцоогоор бид ормоор байна гэдэг асуудлыг тавих эрх нь бол нэлтэн шүү дээ. Иймэрхүү нэлээд олон яригтай асуудлууд энэс үүсэх юм байна. Тэгээ энэ дээр чухамдаа яах вэ гэдэг одоо хууль тогтоочтой хувьд сүмөр яг хууль зүйн байнгаараа бол ямар нэгэн улс төргүй юм ярих нь юм анхааруулмаар байна. Тэр улс төр төр төрийн байгуулалт дээр хийг тийм ээ. Энэ болцоог нь цаашаа өгье. А сүмөр бол энд бол хууль эрх зүйн талаас үнэхээр иргэний эрх зөрчигдөхгүй байх, хүний эрх зөрчигдөхгүй байх. Одоо парламент ард түмний төлөөлөл байх энэ болцоо дээр ингээд одоо маш тийм зөв өнцгөөс нь яриач зөв өнцгөөс нь гаргалгаагаа гарах тал дээр санд бодлоо урдуулъя гэдэг ийм саналтай байгаа шүү. За баярлалаа.